За нуурын овооны тахилгын албан хурдан даага бараанд бол одоо айргийн тавд бол Увс аймгийн Тэс сумын залуу Баяш Мөнхжаргалын Намууна гэдэг хүн энэ жил Тэс сумынхаа наадамд 3 хүртэл урдаа алзан даага айраг дуусан баяр хүргэе. Баярлалаа. Нуурын овоод хэр халзан даага айргийн дөрөв хүртэл айргийн тав хүртэлсэнд сэтгэл маш таатай байна. За халзан даагч одоо ямар удам мувшилдаа даав? Энэ манай өөрийн унгаад. Энэ жил одоо сумын наадамд оролцсон. Өөр өөр ямар наадамд өрөлдөд ирж байгаа даа? Хоёр овоод айрагдсан. Энэ жил долоо хүрэлж дөрөв айрагдсан. За өнөөдөр одоо энэ нуур эхний овоог тахиж байгаа одоо Дамдаа тайжин үр хүүхдүүд бол нийт тэс нутгийн зам болондоо бас баяр наадмын мэндчилгээ дэвшүүлээ. Сайхан зохион байгуулалттай наадам болж байна. Тэгээ тэс нутгийнхандаа сайхан баярлалаа гэж хэлье. За чамайг бас молрын бурхан бас өнөөдөр явж байгаа л тоо. За ерөөл ерөөлгий. За нуурынхаа овооны тахилгын наадмын одоо 3 хүртэлсэн Увс аймгийн Тэс сумын Баяш Ядам жавын жоожил сүрэнгийн хурдан хүрэн даага өнөөдөр айрагдлаа, баяр хүргэе. За баярлалаа. За хүрэн даагны удам мөкшил. Маа хүрэн дааг Цэвэний ойд гээд тэр хүний унгаа одоо. Энэ жил ирээд 6 орчим. За ямар наадмууд уралдаад ирэв? Мөстөд тавлаад боршоо нэг юунд гурвлаад тэгээ сая сагилд 20-нд овоо тахилахад амаг үзэж ирсэн. За нутгийнхаа дэвжээн дээр яриад одоо хурдан хүрэн дагаа айрагдуулаа. Нийт нутгийн зам олондоо баяр наадмын мэндчилгээ дэвшүүлээ. За анх удаа морь уяж нутагтаа ирж анхны айргыг хүртлээ. Их баяртай байна. Увс аймгийн наадамд 8-аар дахиад ирсэн байгаа юм аа. За тэгээд өшөө олон наадмаас айраг дөрөв хүртээрээ. За баярлалаа. Одоо хоёр их тийм ээ. Хоёрын хүрээнд авах. Нэг нь ямар юм блэ? Хоёр ч тэр байл. Хоёр ч тэр. Хоёр хаана. Жил. За наашаа ороо. Ингээд нуур ихэн овооны тахилга наадмын одоо хурдан даагны уралдаанд урд нь халзан даага аман үзүүлсэнд баяр хүргэе. За баярлалаа. Өөрийгөө нэг сайхан танилцуулаач. Увс аймгийн төсвийн 11 дараагийн харагчийн Мат гэсэн өмнө алдартай явцал байна. За халзан даага ямар удам мөвшөлдөө даагав? Аа энэ Дорнод таймын хөлбөмбөр Мөнгөнмөгийн анх хоёр найзаас авсан. Аа. За энэ жил одоо амжилтуудыг нэг сайхан яриад өгөөч. Аймгийн наадамд айрагдсан гэж. Тэгээ аймгийн наадам ам гэж сумын баярт ам гэж. Эмнэлгийн баяртаас ам гэж авсан. За өнөөдөр бол одоо олон давхар үеийн ардаар одоо халзан дааг бас очин харайгүй байна. Харин тийм ээ. Дүүрэн 50 өнгөж. Тий дүүрэн 50 тал хэдлээ. За нийт одоо тест нутгийн зам олондоо бас нэг баяр наадмын мэндчилгээ дэвшүүлээ. Оо сайхан наад сайхан баярлалаа. Сайхан баярлалаа л гэж хэлье. За өшөө олон наадмаас айраг дөрөвгөөс одоо молрын бурхан бас чамайг бас өнөө дэвэж явах болтугай. За баярлалаа. За ингээ нуур эхний тахилга нуур эхний овооны тахилга наадмын одоо хурдан даага бараанд орлоо. За айргийн дөрөвд бол Увс аймгийн зүүн гудам аймгийн алдарт байж Оюун дэлгэрийн Буянбат гэдэг хүн одоо сумынхаа наадамд тавд хүртэлсэн хурдан зээр даага өнөөдөр айраг дөөсөнд баяр хүргэе. За баярлалаа. За зээр даага одоо ямар удам мөкшөлтэй даага вэ? Энэ миний ойрын нунган дөө. За энэ жил одоо ямар наадмуудад уралдаад энэ нуур эхний овооны тахилгад ирж байна? Энэ жил сумдан тавлаад Кыргызын нургийн баярт ам гүзүүдэд ойрын сумын Баянуурын бас ургийн баярт ам гүзүүдэд тэгээд одоо дөрөв 6 дахь давхар уяад 7 орж 6 айрагчнаа. За сад дээр дагуулаад дээд удам мөгшлийг нь та нэг сайхан танилцуул. Дээд удам шинэ эцэг тал нь бол энэ манай улсын алдарт нуруу самуугаан сод хөрөнгө гэж азрахын төлөө юм аа. Эх талан болохоор манай хадмын алтар хараа азаргуудын удамтай ийм талаас ийм удамтай байгаа юм. За одоо хөрш зэрэгэлдээ сумаас хүрэлцэн ирээд одоо энэ нуур эхний томоохон тахилга наадамд хурдан зээр дагаа багтаалаа одоо нийт тэс нутгийн зон олон болон одоо энэ дамдын тайжин үр хүүхдүүд ач зээ нарт нь одоо бас нэг баяр наадмын мэндчилгээ дэвшүүлээ. Аа тэгэл тэр нутгийн зон олонд эрүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье яриа. Үнэхээр зохион байгуулалттай баяр болж байна. За таныг бас одоо морины молрын бурхан таныг бас өнөө дэвэж явах болтугай. За баярлалаа. За. Явсан. Аа энд Увс аймгийн Тэс сумын нутаг Тэс сумын 11 дугаар өгийн нутаг одоо нуур эхэний овооны тахилга наадмын хурдан даага бараанд орлоо. Түрүү магнаад бол Увс аймгийн Тэс сумын алдарт байж Цэгмэдийн Бацуул гэдэг хүн одоо хурдан хээрмороо түрүүлгэсэн бол бор даага энэ жил сумынхаа наадамд түрүүлсэн завхар уягаар энд одоо түрүүлгэлээ. Аман хүзүүнд нь Увс аймгийн Тэс сумын сумын алдарт байж Арагчагийн Батбаяр гэдэг хүн аймгийн наадамд аман хүзүүдээс Тэс сумынхаа наадамд аман хүзүүдсэн хурдан халзан дагаа аман хүзүүдүүллээ. За халзан дагуул одоо Дорнодын хөлбөмбөр Мөнгөн хуйгийн Анхбаяр гэж хүний унаган даах. За гуравд бол одоо Увс аймгийн Тэс сумын залуу яаш Ядамжавын Чойжосүрэн гэдэг хүн хурдан хүрэн дагаа гуравт хурдлуулаа. Дөрөвт бол одоо Увс аймгийн Зүүн говь сумын аймгийн алдарт байж Оюун дэлгэрийн Буянбат гэдэг хүн хурдан цавдар дагаа энэ жил Тэс Зүүн говь сумынхаа наадамд тавд хурдалсан хурдан хүрэн дагаа одоо айрагт багтаалаа. За айргийн тавд Увс аймгийн Тэс сумын энэ залуу яаш мөнгө чаргалын намуна гэж энэ жил Тэс сумынхаа наадамд айргийн гуравт хурдалсан хурдан хамарцгаан хээр алзан дагаа айрагт багтаалаа. Энэхүү хурдан дааганы 3 насны морьдын уралдааныг Увс зүй сайтын хамт олон Увс аймгийн Тэс сумын нутаг энэ Тэсийн хөдөө нуур ихэн овооны тахилга наадам нуур ихэн багийн нутаг дэвсгэрээс одоо 3 насны морьдын уралдаан болон бус дарга хэмжээх шууд дамжуулан хүргэж байна. Одоо өнөөдөр бидэнтэй хамтран ажиллаж байгаа энэ Дамдин дайжин одоо үр хүүхдүүд ач зээ нарт нь бол одоо цаашдынх нь амьдрал хамгийн сайн сайхан бүхнийг одоо хүсэн ерөөе.